За тэгэхээр сая үндэсний статистикийн хорооны мэдээллүүд гарсан. Би бас энэ дээр тулгуурлаж хэд хэдэн дүгнэлтийг хийя. Энэ хэрэглээний одоо өрхийн хэрэглээ 20% буурахад 467 мянган иргэн нэмж одоо ядуурлд өртнө гэсэн юм тооцоо. Тэгэхээр одоо бид нар чинь бол ер нь айлуудын өрхийн хэрэглээ бол их буурчихсан. Тэгэхээр одоо баг 3 хүний биш 2 хүн тутмын нэг нь ядуу болчиход байгаа юм л да. Тэгэхээр биднэрт бол энэ ерөөсөө хөрш орны туршлага ба шүү дээ. Яаж ядуурлаас гарсан юм бэ гэхээр ерөөсөө л энэ жижиг үйлдвэрлэгчдийг л нэмсэн. За энэ жижиг үйлдвэрлэгчдийг нэмэхэд манад юу одоо би бол маш олон л хүмүүстэй уулзсад юу гол нь хэлдэг хэрэг нэгдүгээр яамны хүнд суртлыг халах хэрэгтэй хоёрт хөнгөлтэй зээл багт бид нар бүх юмыг өөрсдөө хийчих нэ л гэдэг. Тэгэхээр энэ хүнд суртлыг бууруулах дээр та одоо шин сайд байна онцгой анхаарч ажиллаач ээ гэж би хүсмээр байна. Яагаад тэгэхээр энэ сая бизнесийн орчны үнэлгээгээ дэлхийн үнэлгээ гаргахад 160 орноос Монгол улс маш олон үзүүлэлтээр 143, 150, 152 дээр л тууж яваа байхгүй. Тэгэхээр чи яаж хүмүүс бизнес хийх вдэ? Бизнес хийх бол үнэхээр бүр хүнийг одоо махын эцэн л ажил болчиход байна. Тэгэхээр та бол бас улсын хурлд сууж исэн хүний хувьд өөрөө бизнес эрхэлж исэн хүний хувьд энэ хүн суртлыг халах дээр нэг дорвитой том ажил хийгээд өгөөч ээ. За ялангуяа хөдөө орон нутгийнхан яадаг вэ гэхээр яам гэдэг газар очихор жижүүр өгтдөг. За хинтээ уулзах юм бэ? За тэр хүнтэй уулзъя гэхээр оо цаг авсан юм аа аагүй байхгүй хуралтай за гэд. Тэгэхээр энэ хөдөө орон нутгаас ирж байгаа хүмүүсийг яам нэг одоо иргэдэд үйлчлэх төв гэж гаргаад тэндээ хүн ороод ядчих нэг өргөдлөө суугаад биччихдэг, нэг мөнгөө төлөөд нэг халуун цай аваад уучдаг нэг иргэдэд үйлчлэх төв бол байх хэвээр. Бид нар одоо энэ яам гэхээр л нэг тийм цоочтой хааллах гэдэг хандлагаа өөрчлөх хэвээр. Сая тэр ETV-ны ослол ерөөсөө цагдаагийнхны тэр харилцаа хандлагаас л маш том аваар ослол гарлаа шүү дээ. Юм дутаагүй. Тийм учраас та энэ дээр нэг онцгой анхаарал өгөөч ээ. Би бас энэ чиглэлээр танад одоо очиж бас уулзаж хамаагүй бид нар бас гişүүдийн хувьд дэмжиж туслаад ярилцаад энийг бол энэ хөдөө орон нутгаас иргэсэн иргэдэд ингэж үйлчлэх хэрэгтэй. За дээрэс нь тэр одоо бид нар энэ валют олох арга дээрэл нилээд сайн дорвитой арга хэмжээ авахгүй бол өнөөдөр Монгол улс одоо валютын хомсдолд орж байна. За би бас өчигдөр тэр дулааны аргаар боловсруулж байгаа мах гараад эхэллээ гэд би бас сонсоод баярлжилвэн. Үнэхээр бас валют нь орж ирэх юм байна. За тэгэл мал бас гараад эхэллээ. За бас болж л байна. Ингээл малчт маань мөнгөтэй л болж ивэл одоохондоо бол болж штэ. Тэгэхээр энэ чиглэлээр бол таныг яхаа бас шинэ ажлаа авангуудаа дэмжиж ажиллаад байгааг бол би бол бас дэмжиж байна. За би саяхан явж байгаа тэр хүн сүдэй аж ахуйн яамны нэг инкубатор төв гэдгийг орж үзлээ. Тэр мөөгний болон за бяслаг энэ бусад хүнсний зөвлүүдийг нутагшуулах кластерыг нь дэмжиж нэг юм байр гаргаад ажиллаж байна. Одоо энэ чиглэлээр ингээд жижиг юунуудаа дэмжиж одоо ямар мөөгний кластерийнхэн бол маш их ажиллаж байна л да. Гэхдээ биднэрт бол бас дэмжлэг хэрэгтэй л гэж байна. Яа тэгэхээр гаднаас их хэмжээний валют орлох бүтээгдэхүүнийг үйлдвэрлээд байгаа. За нэг юм асууя. Бид нар чинь улсын хурлаар гурилын өн ургамлын тос гэдэг ингээ урамшууллууд өгсөн. Энэ дээр ер нь үр дүн гарсан уу? Иргэдийн одоо хилж байгаа гомдлоор бол энэ талаар ерөөсөө энэ үн мөн чинь буурсангүй шүү дээ гэсэн ийм зүйл ярьж байгаа. Тэгэхээр энэ жидүүгийн хөнгөлтэй зээлний асуудал бол ерөөсөө л гол асуудал. Ерөөсөө л жидүү эрхлэгчдийн гол асуудал. Гэхдээ тэр хөгжлийн банкны нэг компани 100 тэрбумыг өгөөд алдсан ба штэ. Гэхдээ тэрний оронд нэг 10 саяын тоног төхөөрөмж гэхдээ хэдэн хүнд энэ 100,000 хүнд өгөх юм боломж байсан л байгаа байхгүй. Одоо энэ хүмүүс чинь жижиг жижиг тоног төхөөрөмж хэрэгтэй. Ерөөсөө хятад чинь ингэж л ядуурлаас гарсан байдэн штэ. Нэг нэг одоо үр тариагаа ботлох, нэг нь юмаа боож, савлах, хатаах гэдэг. Тэгэхээр энэ олон хүнд хүртээлтэй болох энэ чиглэлээр одоо дараа одоо сайд маш сайн ажиллах хэрэгтэй байна. Бид нар ядуурлаас гарна гэдгээ нэг гаднаас л юм гоохыг л ойлгоод байна. Ядуурлаас гарна гэдэг чинь бүх хүнээ ямар ч байсан нэг өрхийн үйлдвэрлэл эрхлүүлээд өрхийн амжиргаагаа өөрсдөө одоо залгуулдаг хэмжээнд бол бас очих ёстой ма. Тэгэхээр одоо нэг л том том юм л бид нар яриад идэгэн. Гэтэл яг боломж нь өрхийн үйлдвэрлэгчд өөрт нь байгаа. Өрхийн үйлдвэрлэгчдний жоохон зээлийн өчмөрөн өрхийн үйлчлэлт нэг туслан зөвлөх үйлчлэгийг нь үзүүлчихэд Монгол улс өөрөө дороо сэпгэл босоод ирнэ. Монгол хүмүүс бол үнэхээр нэг юмыг нэг юм санаа авчвал дорн дурыга л хийчдэг шүү дээ сэргэлэн. Тэгэхээр энэ чиглэлээр нь л одоо яам ажилмаар байна. Тэгэад энэ хүн суртлыг буулах тал дээр
одоо танд бол бид нар том одоо үүрэг даалгавар өгье. За хингагийн болорч юм биш. За олонтой гишүүн бас өрхийн хэрэглээ 20% одоо буурал инфляци явагдахтал хэдэн мянган хүнээр одоо ядуурл нэмэгдэнэ гэж бас хэлж байна. Үнэхээр үнэ. Үнэхээр манай хүн сөдөөч хөнгөн үлдрийн яам салбарын хувьд бол дотоодын нийт бүтээгдэхүүний 25-28% одоо үйлдвэрлэдэг мөртлөө нийт одоо Монгол улсын ажиллах боловсон хүчний 50 гаруй % хангадаг юм байна. Тэгэхээр бол татвар төлөхөөсөө илүү бас ажлын байрыг ихээр болгодог нийгмийн юм хариуцлагатай юм салбар юм л да. Тийм учраас энэ хүн сөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн салбараас бол бас Монгол хүний ам амьдралгаа ажлын байр маш их шалтгаалдаг юм а гэдэг бас хэлье. Ер нь өөрөө хэллээ сая хөнгөлтөө зээл жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих зээлийг сайн олох хэрэгтэй гэдэг. Сүүлийн 2 жил жижиг дунд үйлдвэрлэлийн зээл одоо улсын хурлаар хасагдсныг та бүхэн мэдж байгаа. Эргэн төлөлтөөрөө нэг 20-аас 30 тэрбум төгрөгийг л одоо 25-аас 30 тэрбум төгрөгийг эргэн төлөлтөөрөө буцааж одоо аж ахуй нэгжүүдэд үйлдвэрлэгчид нар бол олгож байгаа гэдэг бас хэлье. Гэхдээ олох шалгуурт нь бол өөрчлөлт орсоо 7 хүн байдаг. Тэрний 4 нь олон нийтийн байгууллагын төлөөлөлд ордог. Аль хоор шударга ил тод байхыг одоо анхаарч ажиллаж байгаа. Өөр хүн сурталыг одоо анхаарах хэрэгтэй. Үнэхээр тийм ээ. Одоо яамны хүн суртал гэдэг бол одоо манад их байна гэдгийг ард иргэд хэлдэг. Хүн сурталыг арилгахын төлөө одоо тушаа шийдвэр гаргаад байгаа. Яамны газар хэлтсийн дарга нар одоо альваа хүний өргөтлөгомтлыг дарагдуулах хугацаатай хариу өгөхгүй байх энэ төрлөөр арга хэмжээ хариуцлага тооцохоор шийдвэр гаргасан байгаа гэдгийг бас хэлье. Мөн одоо тэгээд энэ мал махны экспортод гаргахад квот өгдөг гэж бас маш хүн сурталтай байсан. Үүнийг үхрийн махнаас бос бүх төрлийн махан дээр бол ямар ч квотгүй болсон гэдгийг болгосон гэдгийг бас хэлье. Үхэр 5 сая гарсан байгаа. 70 сая малын одоо манайх 5.8-аас 5.9 сая үхэртэй л байгаа. Үхэр бол хамгийн цөөхөн гэж хэлье. За бүрүүлж гүшүүн өөрөөх асуулт асуух асуултан дээр асуулчихъя. За заа зочид асуулт. За үүсгэж арилж. А тэгээ гурил дээр урамшуул өгсөн тэгээ үн өндөр байна гэж энэ хэдийгээр их хурлаар 4 сард одоо тогтоол авсан та бүхэн мэдж байгаа. Гол нэрийн бараа бүтээгдэхүүний үнийг доктортай байлгах гээд гэхдээ тэр бол одоо инфляци ерөнхийдөө гурилын үнийн зарлын өсөлт бол 50% та болсон байхад нэг 10% өсөлтийг л одоо хамгаалах ийм тийм тогтоол гэж ойлгож болно. Яагаад гэвэл 15-6% та зээл авахд тэрний 6% нь хөнгөлөөд 10% нөгөө 6% олгоно гэсэн үг. Гэтэл яг өнөөдрийг хүртэл гурилын үйлдвэрүүдэд тэр хөнгөлтэй зээл очиаг байгаа. Энэ бас нэг Монгол банк, сангийн яам тийм хүн сурталаас болж байна гэдэг бас хэлий. Ер нь тэгээд үйлдвэрлэгч нар бол бас ингэж тэрийг олох хүлээгээд байгаа, олохгүй дахиад бас нэг үн нэмэгдэх бас нэг болно гэж бас нэг хэлээд байгаа гэдэг бас хэлмээр нэг ойрын хугацаанд энэ асуудал шийдэгдэнэ. Энийг бас шахаж ажиллаж байгаа гэдэг хэлий. За. Ер нь жижиг дунд үйлдвэрлэл дэмжих хэрэгтэй тоног техник тоног төхөөрөмжийг бол одоо бид нар гайлийн татвараас чөлөөлдөг байгаа жил болгон жижиг дунд үйлдвэрлэлийн. Гэхдээ сүүлийн 10 жилд нэг их 80 гарны жижиг дунд үйлдвэрийн зээл олгсон байна. Баг хүтээ зээл. Тэгсэн мөртлөө одоо дорвиттай бас жижиг дунд үйлдвэрлэл манай бас төгжөөгөө мэднэ. Ер нь зах зээлийн нөхцөл бол хүн юм хийж үйлдвэрлэж чадна болно. Хамгийн гол нь борлуулалтыг бид нэр хамгаалах дэмжсэн бодлого бол дутагдсан байлээ. Бид нар хийж чаддаг зүйлээ гадны нэмүүлэгч гисэн бүтээгдэхүүн Монгол улсад орж ирэхээс хамгаалахгүйгээр 5% гайлийн татвартай байна гэдэг ямар ч үйлдвэрлэл явах хөгж боломжгүй. Ялангуяа үйлдвэрлэгч энэ хоёр хөршийн дунд байгаа манай хувьд бол үнэхээр боломжгүй юм аа. Тийм учраас
ер нь энэ намрын чуулганаар засгийн газар дамжуулаад улсын хурлд хийж чадж байгаа хийж чадах зүйлийнхээ импортын гайлын татрыг үйлдвэрийнхээ өсөлтөд ойлдуулад 2-3 жилдээ бас жилийн хугацаанд бас үе шатаага нэмэгдүүлэхээр хуулийн цэцэл оруулж ирж байгаа шүү. За зочид танилцуулъя. Улсын хурлын гишүүн Ням Усрын учирлын урилгаар Ерхий боловсролын орчлон сургуулийн 9-р ангийн сурагчдын төлөөлөл улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. Эрхэм үндэд сурагчид тав хүндээ сурлагын өндөр амжилт сайн сайхны хүсэн ерөөё. Сайн суралцж сайн хүмүүс л цаураа гэж. Сурах чиглэлийг эрхэм болгох хандах зөвчн өөрөө тогтноо гэж. Валдимир Ильич Ленин хэлээгүй ганбал гишүүнэ. Валдимир Ильич Ленин чинь сур бас тахин сур гэж хэлсэн. Сурах чиглэлийг эрхэм болгох хандах зөв өөрөө тогтно гэж Жанжин Сүхбаатар хэлсэн. За ингээд. За одоо Цэвэг Дөржийн Туван гишүүн. За намрын ургац суралт болон өвлжлтийн бэлтгэл